өдөгч та бүхэнд өдөр мэндийг хүргэе. За өнөөдөр Хэзэмжинг хааны мэндэлсэн өдөр буюу Монгол Бахархлын өдөр тохиож байна. За энэ өдөр Монгол улсын төрийн талбайг мандуулах, за төрийн төгөөг цэнгүүлэх, за Хэзэмжинг хааны гүшүүнд хүндэтгэл үзүүлэх арга хэмжээ яг одоо Цхотрын талбай дээр болж байна. За энэ өдөр мэдээж монголчууд болон залуу хойч үе маань эх орноо хамгаалах, за мөн төв өв соёлоороо бахархах ийм одоо бахархлын өдөр байгаа. За энэ өдрийг монголчууд бол олон янз зарлал тайлбарлан хэлж байгаа юм. Замын гол нь монголчууд хэлж байгаа гол зүйл бол энэ Монгол бахархлын өдөр бид Монгол гэдэг хэм одоо оюуны дарахлаагаа бид хамгийн нэгдүгээр зүйл барах ёстой гэдэг зүйлийг бол иргэд хэлж байна. За дээрэс нь мэдээж залуу хойч үеийн эх орноо хамгаалах түүх соёлоо уламжлан хадгалж үлдэх энэ чиглэл дээр одоо энэ өдөр бахархан одоо дурсан санах энэ өдрөө гэдгийг бол цохон тэмдэглэл хэлж байгаа маа. Өвлийн тэргүүн сарын шинийн нэгэн эзэн богод Чингис хааны мэдлэлсний 861-нчлээ Монгол бахархлын өдрийг тохиолдуулан Монгол улсын төрийн талбайг Сүхбаатарын талбайд мандуулж төрийн 9 үлт цагаан тугийг цэнгүүллээ. Монгол улсын ерөнхийлөгчийн 2012 оны 1-р сарын 9-ний өдрийн 4-р тоод зарилгаар их эзэн Чингис хааны мэндэлсэн огноог холбогдох ажлын хэсэг дүгнэлт болон шинжлэх ухааны академийн саналд үндэслэн албан ёсны болгосон. Монголчууд 12 дахь жилдээ энэ өдрийг тэмдэглэн өнгөрүүлж байна. Өөрөөр хэлбэл их Монгол улсыг үүсгэн байгуулагч, Монголын эзэнт гүрнийг үндэслэгч эзэн богод Чингис хааныг 1162 оны өвлийн тэргүүн сарын шинийн нэгэнд мэндэлсэн хэмээн дээрх зарилгаар тогтсон юм аа. Өргөн үеийн үед Монгол улсын иргэн болж төрсөндөө маш их бахархдаг. Тэгээд талбай дээр болж байгаа энэ үйл ажиллагааг хараад огшоол зогсож байла. Тийм. Таны хамгийн бахархдаг зүйл юу вэ? Хувийн үед. Хувийн үед оо ер нь Монгол хүн болж төрснөөр бахархдаг да. Тийм, хөдөөр нутаг. Тэгэл ер нь залуу үеийн үед нь хотынхаа хөгжлөөр ч гэсэн ер нь бахархж явдаг тийм. Одоо эртний үеэс уламжлагдаж ирсэн Монгол бахархлын өдөр бүгд одоо ингээл дээл мэлийн өмсөл тэгэл Монгол бахархлын өдрөөр одоо ингээд Монгол хүн эртний үеэс өвлөгдөж ирсэн тэр уламжлаад байгаа тиймэрхүү байх нь зөв бах гэж байна. Одоо ингээл энэгээр ингээл зарим сэтгүүлснэр нь ингээд дээл өмсөл бахад бүр ингээд хамаагүй гоё харагдаж байна шүү. Монгол хүн болсондоо бахархж явдээ. Энэ сайхан нутагт одоо эзэн Чингис хааны нутагт ингээд төрж одоо амдэрч байгаадаа бахархдаг юм да. Тийм. Тэгээд хойч үедээ энэ сайхан өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэж хүсэе да. Залуу хойч үедээ хандаж таавс юу гэж хэлж зөвлөмөр байна? За хойч үедээ бол одоо энэ сайхан нутгаа хамгаалж тэгээд эрдэн мэдлэгтэй одоо ирээдүхийн төлөө итгэлтэй сайхан амьдрах бол байл гэж хүсэх байна да. Өнгөрсөн жилд тэмдэглэсэн их хааны мэндэлсний 860-нчлээгоор Монгол улсын ерөнхийлөгч зарлаг гарган их эзэн Чингис хааны иш хөргийг айл гэр албан байгуулах бүр дээдлэн залахыг уриалж их Монгол улсын нийслэл хар хором хотыг сэргэн байгуулах ажлыг эхлүүлсэн юм аа.